Шанхай хотод болсон тэмцээнээс бид та бүхэнд хоолнуудын тухай танилцуулж байгаа байлаа. Энэ удаагийн дугаараар 12 дугаар хоолыг бол танилцуулж байна. 12 дугаар хоол бол зүүн гар талдаа бол ноортой, баруун гар талдаа бол гэгээн шугам татсан харьцангуй гайгүй бол хоол байгаамаа. За, ингээд бэлтгэлийн бид нар эхний шидэлтээ 12 дугаар хоол дээр хийгээд, за явлаа. Манай түмээ зүүн гар тал руу, баруун гар тал руугаа давуулаа шидэл бараг бий болсон болов уу гэж бодож байна. Бат хоёр шидлээ. Бат хоёр нислэг амжилттай болж байна. За, яг чигээрээ буучлаа. За, ингээ эхний шидэлтийг явж байхад энэ 12 дугаар хоол бол нийт 69 метрийн урттай. Түмээ Бат хоёр хэд 30 40 гаргаж шидэж байгаа болов. Болоор ирэх нь бол одоо 100 гаргаж бол шиддэг тамирч байгаа юм аа. За, сагс маань энэ цаад энэ модон дотор байрласан бас саадтай гэж одоо үзнэ. За, болоор ихэн сая патт хийлээ. Тоглолчлаа.